Монгол Улсын Ерөнхий сайд Улсын Онцгой комиссын шуурхай ажилда болон дархлаачлалтын цэгийн ажил байдлаа танилцлаа. Зорилттой төлгийн иргэдийн дархлаачлах ажил төлөвлөгөөний дагуу үргэлжилж байна. Дэлхийд дахин даа коронавирус халдвар авсан хүмүүсийн 13% нь хүүхдүүд байгаа бол манай улсад энэ тоо 22% байна. Хамгийн сүүлийн статистикаар 13,000 гаруй хүүхэд халдвар аваад байгаа юм. Тиймээс өсвөр насны хүүхдүүдийг дархлаачлах ажилд засгийн газар онцгой анхаарна гэж Монгол Улсын Ерөнхий сайд мэдээллээ. Хүүхдүүдийн дунд бүртгэгдсэн халдварын 88% нь Улаанбаатар хотод бүртгэгдээд байгаа юм аа. Вакцин хийлгээгүй үлдсэн 1.2 сая хүүхэд, 200 мянга орчим насанд хүрсэн иргэд, үүний дотор 80 мянган жирэмсэн эмэгтэй байна. Эрүүл мэндийн сайдын өгсөн мэдээлэлээр вакцины 2 дугаар тун хамрагдсан иргэдийн хувьд халдварын тоо буурч байгаа юм байна. Хүүхэд залуучуудын хувьд өндөр эрсдэлтэй хэвээр байна. Өөрөөр хэлбэл вакцинд хамруулах шаардлагагүй гэж үзэж байсан хүмүүсийн хэсэг өндөр эрсдэлтэй тооцогдож эхлээд байна. Эрүүл мэндийн яамнаас хийсэн тооцоололоор Pfizer вакцинаар 12-оос 17 насны хүүхдүүдийг дархлаажуулахаар төлөвлөж байгаа гэсэн юм. Засгийн газрын хувьд 2.5 сая тун Pfizer вакцины худалдан авах гэрээ хийжээ. Ирэх 7 хоногт 250 мянган тун Pfizer вакцины татан авалт хийгдэх юм байна. Одоогоор Европын холбоо болон Канад, Америк нэгдсэн улсууд 12-оос 15 насны хүүхдүүдэд вакцинд хамруулж эхэлсэн. Эдгээр улсуудын нөхцөл байдал, эрдэмтдийн судалгаа, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэлдэр үндэслэж, өсвөр насны хүүхдүүдийг дархлаажуулалтанд хамруулахар төлөвлөж байна. Одоо цаашдаа бид яах вэ гэхээр мэдээж Pfizer болон бусад вакциныг бид нар одоо үлдэж байгаа хэсэгтээ яаж хийх вэ гэдэг тал дээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай болон бусад байгууллагатай нэгт хамтарч ажиллах шаардлага үүсэж байна. За гэхдээ мэдээж энэ дээр бид нар туйлын болгоомжтой хандна. Америк нэгдсэн улс, Канад болон Европын холбоо яг одоо хүүхд залуучууд вакцинжуулах тал дээр бидний өмнө явж байна. За бид нэр тэр байгууллагууд дээр тэр улсуудад гарч байгаа нөхцөл байдлыг маш анхааралтай ажиглаад гэхдээ бид нар вакцина татан авцсан байх нь бол өөрөө чухал юм а гэдэг ийм стратегтэй ажиллаа явж байна. Өвчлөл, нас баралтын тоо бүгд вакцинжуулах ажилтай шууд холбоотой. Эрдэмтдийн тооцоолж байгаагаар хэрвээ 2 дугаар тооны вакциныг 6 дугаар сарын 15-ны дотор хийж вакцины нөлөө 75% тавина гэж үзвэл 6 дугаар сарын 2-р 7 өнөөгөөс эхлэн өдөрт гарах тохиолдлын тоо буурч эхлэхээр байгаа юм байна. Эрдэмтдийн хийсэн судалгаагаар вакцины нөлөө манай улсад 80-аас дээш хувьтай гарч байна. Эрүүл мэндийн сайдын өгсөн тайлбараар халдварын тохиолдол өнгөрсөн 7 өнөөгт олон улсын дунджаас өндөр гарсан. Халдварын тоо нэмэгдэж байгаагаас үүдэж дахин хүл хорой тогтоох уу гэдэг асуудал яригдэж эхэлсэн юм. Шадар сайдын тайлбарлаж байгаагаар хүл хорой тогтоохгүй нөхцөл байдлаа харгалзна гэсэн мэдээлэл өглөө.